Манжур хотын төв нь Нисконгсны буудлаас 15 км-т байрладаг. За таныг Манжурын Нисконгсны буудлалд газарсны дараа манай буудлалд буугаач гэсэн саналыг тал талаас тавих болно. Тэнд 90 очиг байшингийн 1-2 давхурт ажилладаг буудлууд ч байна. За ялангуяа 3-4 онцтой зочд буудлууд илүү түгээмэл талтай. Өвлийн уйралт эдгээр зочд буудлууд хямд 1 хүний 30-50 оны ханштай. Харин аялагчд илүү өндөр зэрэглийн зочд буудлалд буухыг хүсэж байгаа бол Манжур хотын 6 дугаар гудамжинд Шангрила зочд буудал байдгийг сануулъя. Хүн Air компани тус зочд буудлалтай хамтран ажиллах гэрээ үзүүлснээр хоногийн 800 оны өртөгтэй энгийн өрөөнд Монголын жуулчид 200 янаар буух боломжтой гэдгийг Шангрила зочд буудлын захирал онцолж байна. Хүннү арийн шууд нислэгээр Манжур хот руу ард иргэд албан хүмүүс бүх иргэд аялахад бүх боломж нэгдсэн тул бид нар маш ач холбогдлогч Улаанбаатар хотын иргэдийг Шангрила зочдод хөнгөлөлттэй үнээр хүлээж авах ба манай зочд буудлын Монгол улстай хамтран ажиллах Монгол зочдыг хүлээж авах энэ бүх тал дээр маш олон хөтөлбөр зохион байгуулж байгаа бөгөөд та бүхнийг Манжурт орж байна. Тэрээр Ази орнууд дахь Шангрила зочд буудлын 6 салбарт захирлаар ажиллаж байсан туршлагатай бөгөөд Манжур хотын Шангрила буудлал томилогдоод 1 сарын хугацаа өнгөрч байгаа хамгийн анхны ярилцлага Монголын телевизэд өгч байгаагаа онцолж байна. 18 давхар уг зочд буудлал хотынхоо яг төвд байрладаг бөгөөд олон улсын зэрэгэлтэй зочд буудлал байх ёстой бүх төрлийн үйлчилгээ бий. За Манжур хотын төв нь 6 игнэ зам гудамжтай гол дэлгүүрүүд нь 2, 3, 4-р игнэнд байрладаг бөгөөд 1-р игнэнээс хойш 6-р игнэ хүртэл хөндлөн алхахад 20 гаруй минут зарцуулдаг. Ер нь бол аялагчид эдгүүр хашаа тухтай хэсгийн тулд ихэвчлэн алхдаг. 7 өнөгт 2 удаа нисэж байгаа. Нэгт 5 өдөр гэсэн өдөр байгаа. Тэгээд нэмэлт нислэг болохоор хагасанд нисээ бүтэнсээ нь буцдаг бас юм хондог нислэг байгаа. Шопинг нислэг гэж ярьж байгаа юм л та. Манай маркетингийн ажилтнуудын бол судалгаа бол одоо жишээлбэл 1 сард 12 сар 1 сард ингээд шопинг өдөрлөг гаргаж ийн л та. Одоо тэгээд 2 сар цагаан сарын дараанаас бид нар бас ямар шинэ үйл юм явуулж болох юм тийм юм судалж байна л та. Манжурын гудамж тал байхаасан газара тамхи чөлөөтө татдагч гудамжинд татсан тамхины иш харагддаггүй тийм л цэвэрхэн хот. Хаа нэгтээ гудамжинд Монгол Орос худалдаачийн тухай баримл таарна. Такси үйлчилгээ хаашаач явсан 7 ён нийтийн тээвэр нь 1 ён. Ийм л нэгэн жижигхэн хэрнээ жуулчдын сонирхлыг татдаг хот Монгол орны зүүн хязгаартай хил нийлэн оршиж байна.